Уул уурхай их хөгжиж байгаа, уул уурхай их төрж орсон манай говийн бүсэд одоо мал малчин хоёр амьдрах газаргүй болсон гэдэг гомдол хаа сайгүй байна. Малчид малчдыг шилжүүлэн нүүлэгдэг, өвөлжөө бууцаа алддаг. Тэгээ нэг 5 сая юм уу 8 сая төгрөг өгдөг. Тэгэл дахиад юуч байхгүй болчдөг. А залуу малчид байхгүй болсон. Мал сая хавар хорогдсон. Одоо тэгээ бид нар зээлтэй мал малчин хоёроо хайхарахгүй байна гэсэн ийм нэг гомдол яваад байгаа. А тэгээ малчтын талаар авч хэрэгжүүлж байгаа ажил юу вэ гэж сая хөгжлийн хөтөлбөр дотроос яхаар яг байна л да. Гэтэ яг хувь хүнийх нь хувьд тэр хүмүүсийг амьдрах орчныг яаж хангах юм? За малын гаралтай түүхий эдийг үнтэй болгоё. Аришрны үлдэр одоо байгуулын эдэр гэл ингээл бид нар яриад байна. Яг залуу малчтыг байлгах, малчин өрхийг тайван амьдруулах, газар нутгтаа байлгах асуудлыг малчид их хүндэж байна. За нөгөөх нь эрүүл мэндийн сайд юм уу, нийгмийн хөдөлмөрийн сайд хариуцсан юм болов. Жишээ нь зогцсон сумар жишээ авъя. Энд цагаан овоо гэд баг байдгий. 1000 гаруй иргэн нэг нүүлгэн шилжүүлсэн. А тэгэхэд энэ хүмүүс нөгөө нөлөөллийн бүсэд амьдарсаар байгаад одоо астмтай, уушигны сүрьяатай, хавдартай, сүүлтэй одоо ингээд хүүхэд нь хөвлөйдөө устддаг боллоо гэдэг гомдол гаргаж байгаа байхгүй. Тэ эрүүл мэндийн нөхөн төлбөр гэдэг юм байхгүй наа. А суурьшлын бүсийг шилжүүллээ. Тэрний нөхөн төлбөр бол байна. Эрүүл мэндийн нөхөн төлбөр гэж байх юм уу? Уул уурхай нөлөөллийн бүсэд амьдарч байгаа иргэд сумыг яах юм? За жингээ суманд том уул уурхай байхаараа нутгийн өөрөө удирдах ёс нь бас алдагдаад байна. Жишээ нь хам богд суманд говийн хөгжлийн хурдсгуур оюутлахоо гэд 50 сая доллар өгнө гэд ингээд сан байгуулсан. Энэн дээрээ ганц нэг кэн компаниг ингээд тендер шалгаруулдаг. Тэдэр нь иргэдийн хуралдаа ороо суудсан. Нутгийн иргэдийн төлөөллийг ерөөсөө хангадгүй. Ийм байдлаар ажиглагдж байна. За зөвхөн сумын иргэд бол тэр чигээрээ нөлөөллийн бүсэд амьдардаг. Тэгэхээр одоо нөлөөллийн бүсэд амьдарч байгаа иргэдийнхэн нөхөн төлбөр юм уу? Одоо юуг нь харж үзэх гэсэн эрүүл мэндийн байдлаас нь. За тэгээд засгийн газрыг зөвхөн суманд очиж хуралдаач гэж урьж байна. Яг тэр нөлөөллийн бүсэд нь та бүхэн очиод тэр уур амьсгалыг мэдрээтгэж тэнд ямар их уушгаар өвдөж чинь ямар их тоосчлттай байна. Яруусо говийн аймагуд бас усны эрүүл мэндийн шаардлага хангадгүй. За бид нар бүсчилсэн хөгжил рүү ороод Монгол улсаа бүсчилж хөгжүүлнэ гэд бүгдээрээ ингээд зорж байна. Гэтэл энд дэж тэ жижиг асуудал хаягдж байна. Одоо та нар намайг жижиг юм л ярина гэж бодож байгаа байх. Цагаан хад суурьшлын бүс. Цагаан хад суурьшлын бүсэнд амьдарч байгаа иргэдийн эрүүл ах уу гэж бүр байхгүй. Имлэгэн контейнерт байдаг. Та бүхэн тэнд очиж үзвэл үнэхээр нүд эмтэрмээр дүр зураг үзнэ. Бороо орсны дараа бүх модон нойл нь урсаад тэр цагаан хад суурьшлын бүс тэр чигээрээ балчиг жавг өмхийд ингээд живчдэг. Тэгээ бид нар энэ жижиг жижиг асуудлаа яах юм? Бид нар том асуудлаа яриад байгаа нь сайн. Бүсийн гишүүд засгийн газрын хэмжээний том том асуудал ярьлаа гэд бид нар өөрсдөө хөөрцөглөд байгаа хэрнээ тэр мал малчин хоёрын амьдрал, тэр жижигхэн багийн иргэдийн амьдралыг яах вэ? Багш нар хөдөө орон нутагт дутагдталтай Наранбаяр сайда. Нэг жижигхэн өрөөнд хоёр айл амьдарч байна. Эмч нар ч гэсэн яг тэгж амьдарч байна. Тэгэхээр хөдөө орон нутагт боловсон хүчин хангалтгүй байна. Яг тэргээрээ хүүхдүүдэд өнөөдөр хичээл зааж байгаа багшаалаг 9-р ангиуд хичээл заажсэн сум байна. Би сая очиж үзээд ирлээ. За, эрүүл мэндийн яам бол эрүүл мэндийн даатгалын сантай холбоотой ямар нэгэн нөхөн төлбөртэй холбоотой санхүүжилт бол манай яамн дээр байдаггүй. Нийт шаардлагатай эмнэлгийн тусламж үйлчилгээтэй холбоотой санхүүжилтийг эрүүл мэндийн даатгалын сангаас гаргадаг. Тэгэхээр энэ нөхөн төлбөртэй холбоотой энэ асуудлууд маань одоо нийгмийн хамгаал хөтөлбөр яамны талаас хариулах واخа. Малчтын одоо амьдран суугаад бэлчээр эзэмшээд өвөлжөө хавржаа намаржаатай газар нь уул уурхайн бүс төрж эзэмшээд байгаа байхгүй юу? Тэгэхээр энийг малчид бид нар тайван амьдрамаар байна. Төрсөн нутагтаа гэж байгаа. Тэгээ энийг одоо хариуцаад энэ тайлбар өх яам байхгүй юм уу? А эрүүл мэндийн сайд ийм юм тавьсан шүү. Одоо жишээ нь энэ зөвцөцсийн сумын цагаан овоо суманд энэ бол ингээд батлагдцсан имч авчираад өөрөө энийг хөөцөлдөд яваа хүн имч хүн байхгүй юу? Тэгээ эрүүл мэндийн яаманд хандсан. Биднийг ингээд шинжилгээ судалгаанд оруулаад өгөөч ээ.
Тэгэх юм бол бид нар энэ нөхөн олонгийн асуудлыг хөөцөлдмөр байна гэдэг аа. Хэрвээ танаа эрүүл мэндийн яамнаас энэ асуудлыг зохицуулаад тэр иргэдийг үнэхээр хохирсан гэдгийг доктоогоо өгөх юм бол Эрдэнэс 5 толгой төлбөр төлөхөд бэлэн, энержи ресурс төлбөр төлөхөд бэлэн гэж байгаа. Хэрвээ энэ батлагдах юм бол Монгол улсад суурьшлийн бүсэд амьдарч байгаа иргэдийн эрүүл ах уу гэдэг юм яригдана. За, уул уурхайн бүсэд амьдарч байгаа иргэдийн амьдралын чанарт нөлөөлөл учрж байгаа тухай хөндөж байна. Тэгэхээр Орхон аймаг Эрдэнтийн улан байжуулах үйлдвэр, Дархан хот, Дархны төмөрлөгийн үйлдвэр, Шарингол сум, Шаринголын уурхай, Багнуур, Багнуурын уурхай гэд үндсэндээ томоохон суурин газар уурхай яг мөр зэрэгцэн оршиж байгаа. Тэгэхээр энэ дээр ямар нэгэн судалгаа хийгдсэн байдаг эсхийг одоо хөтөлбөр нэг Монголын яам болно анхаарах ёстой. Хэрвээ тэнд уул уурхайн нөлөөлөлд иргэдийн амьдралын чанар болон эрүүл мэндэд нөлөөлж байгаа бол яг тэрийг их сайн судалж тань анзаараач. Эрдэнтер жишээд ямар нөлөөлөл гараад байгаа юм? Тэнд ямар арга хэмжээ авагдаж байгаа юм? Ямар өвчлөл их давун галж байгаа юм? Энтэй холбоотойгоор говийн бүсэд одоо малчтад нөлөөлж байгаа нөлөөлөл ийм чиглэлээр нөлөөлөх байна гэдэг асуудлыг босгоод ирүүл бүгдээр хамтраад тэн нөлөөлөл өвчин босод асуудлыг бодлого болгож. А 25 оны хөгжлийн хөтөлбөр эхний хилцүүлгээр нэг тун харамсалтай гайхалтай юм мэдэж авлаа. Говийн бүсийн малчид надад маш энгийн асуудлыг Монголын төрд уламжилж өгөөч гэсэн. Бид төрсөн сумандаа, төрсөн нутагтаа малаа маллаад тайван амьдрмаар байна. Энэ болцоог минь хангаж өгөөч гэсэн. Гэтэл энийг хариуцдаг, энийг мэддэг яамч байхгүй юм бэ? Сайдч байхгүй юм байна. Уул уурхайн бүсэд бэлчээр нь орчлоо. За, хаваржаа өвлжөө норчлоо гэхэд тэр бол тэр хүний хувийн өмч нөхөн төлбөр өгөөд шийдчихэж болж байна. Тэгвэл малчин хүний бизнес малаа маллах, бэлчээрт малаа маллах байхгүй юу? Нүүдлийн мал ачхуун бизнес. Гэтэл бид нар өнөөдөр уул уурхайд нь боломж олгоод малчин хүний боломжийг хааж байгаа. А тэгсэн хэрнээ мал бол малчин бол манай улсын даян дэлхийд дангаарших үндэсний өв соёл, үнд өвийг тээгч эднэр гэж ярьдаг хэрнээ малчтай суманд нь аймагт нь тайван амьдруулахыг хилчих сайд бодлого гаргачих яам байхгүй нь гэдэг энэ маш харамсалтай. Үнэхээр харамсалтай байна. За, бид нар хөгжлийн хөтөлбөр ирэх жил яаж 85 сая тонн нүүрс экспортлох вэ гэдэг дээр сангийн сайд толгойгоо гашлахж болноо. Бусад яамд улсын хурлын гишүүд хүн төрүүгээ жоохон анхаарат өгөөч. Уул уурхайн нөлөөллийн бүсэд иргэд амьдарч байна. Манай говийн бүсийн урд сумдууд бүгдээрээ уул уурхайн нөлөөллийн бүсэд амьдардаг. Эрүүл мэндэнд дороод ч байна, унтны ус нь шаардлага хангахгүй гэдэг дүгнэлт гарцсан байхад тэд нар ууж байна. 100 км-с 200 км-с уух усаа татаж авчирж байна. Уул уурхайн компаниудын нөлөөлөлд сум орон нутгаараа орсон, иргэдийн хурлын засаг дарга нь орсон иймэрхүү байр байдалтай байгаа. Тэнд хүн амьдардаг. Чи зөгцөцсийн сум усгүй болсон, зөгцөцсийн сум тэр чигээрээ нөлөөллийн бүсэд орсон. Эрүүл мэндийн байдлыг маань шалгаад доктоогоод өгөөч. Эрүүл мэндийн нөхөн олгор олгох юм бол шалгаад өгөөч гэхэд 4 жил яам нь хайхрахгүй сууж байна. Дүнгийн сая би Мөнх сайхан сайдад энийг ярьлаа. Одоо Мөнх сайхан сайд энэ дээр харин анхаарал тавиад ажиллаад өгье гээлээ. За, бид үндэсний сүрэн дэсвэрлэх чадвар гэж маш гоё үгийг засгийн газрын үйл ажиллагааны мөрийн хөтөлбөрт оруулсан. Энэ төр бид нар техник технологи мөнгөл тавьсан байна. Нөгөө хилчтийн амьдрал, нөгөө цэргийнхний амьдрал байхгүй. Багш нарын асуудал бас л тийм. Хөдөө орон нутагт багш нар 18 м квадрат байранд 2-3 гэр бүлээрээ амьдарч байгаа. Хүүхдтэйгээ, нөхөртэйгээ, эхнэртэйгээ энэ асуудлуудыг шийдэж өгөх талаар хэдүүлээ бодолцох цаг болсон байна. За, цагаан ад гэж суурьшлийн бүс байдгийн сонссон баг нүүрсээ гаргадгийн тэнд бас хүмүүс амьдардаг, хайрхан багийнхан тэнд амьдардаг. Хүмүүс амьдардгийг манай энэ яам төрийнх мэдхгүй байна л да. Эдгэр илэгний өвчтэй, ходоодны өвчтэй болсон, харшлын өвчтэй болсон. Тэг хизээ бид нар хүнээ бодож бодлого гаргах юм бэ? Одоо хэдүүлээ энэ 25 оны хөгжлийн хөтөлбөр эхний хилцүүлэг явагдаж байна. Дараа нь одоо бид нар маргааш төсөв ярина. Энэ дээр хүнээ жоохон дүлхүү анхаарцгаая. Энэ сандлыг, энэ үгийг хэлэх гэсэн. Баярлалаа.